Аа, байна хаа. Хоёр дүү нь ирлээ ахаа. За, ороод ирээ чинь. За, бид нар яг одоо хаана ирсэн байна вэ гэхээр Social Pay Park дээр хүрэлцэн ирсэн байна. За, тэгээд удахгүй одоо нөгөө Болдоо ахын хайрын хүч нэртэй тоглолт одоо энэ сарын тий 8 сарын 15-нд Social Pay дээр болно. Тэгээд эргэлт маягийн тий бас нэг юм эргэлт маягийн бас нэг жижигхэн prank маягийн юм болоод ирсэн байна. Тэгээд ахдаа бас хоёр дүү нь бас чадлаараа л юм авлаа. Болдоо ах ирсэн үү? Ирсэн байгаа. Аа. Цаа чи ер нь хаагуур байна. Тай заваарлага байх та. За. Ер нь хүн амьтан оруулахгүй байгаа юм уу те? Та хоёр бол орж болно сте. Болно. Болдоо одоо Болдоо ах бид гурав чи их ойр штэ. Тий. Балын хамаатай штэ Болдоо ах чи. Халуун өдөр байна тий. Тий. Болдоо ах зориулаад гоё үг хэлээч. Баярлалаа л гэж. Зөндөө диск дискээс авсаа авсан. За, бид хоёр ороод ирлээ, тэгээ шууд Болдоо ах руу золгоод. Аа, байна хаа. Ороод ирчлээ хаа. Та хаана вэ? За, чамтай яригнэ. Байна ахаа. Тайзны хойно уу? За, ойлголаа. За, Болдоо ах тайзны хойно байна гэж байна. Мондоо очицгооё. Болдоо ах яаж аймар prank дах вэ? Тайзны хойдол мойдолд ингээл байж байхад майж байхад. Одоо очоод гүйгээд л очиж за. Аа, шууд гүйж мөгөөлөө. Шууд гүйгээд л. Аа! Ой, Болдоо ах юм шиг. Болдоо ах уу? За, Болдоо ах аа. Болдоо ах. Хаана? Аа, тайзны хойдол нөгөө дугааралтаа үзээд байгаа юм байна штэ. Хей! Бай бай бай. Зүгээр. Гайгүй гайгүй. Энд байна ахаа. Йоо. Йоо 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 йоо. Яа, цааш нөгөө ирж байгааг мэдээд бас хөөрхөн бас те нөгөө дохио өгч ийн гэх юм уу? Эй. Хаана? Аа. Нэг. Bro, Болдоо хаана байгаа юм бол? Болдоо хаагуур бол сая эй гээ дуулна, бид хоёрыг дуудаад байх шиг байсан шүү дээ. Чи дуудсан юм. Аа. Аа, бид хоёр нөгөө Болдоо ах дохио мохио өгөөд байгаа болов шүү дээ. Йоо. Харин энд байсан л юм байна л та. Цаа чи яг бас нэг жижигхэн prank бас гоё хөгжилтэй мөгжилтэй гоё гоё эерэг хүн шүү дээ. Тэгэнгүүт бас бид хоёрыг prank дах гээд ч юм уу ямар нэг юм бэлдэж мэлдсэн байж магадгүй. Аль үнэн байхгүй. Аа, завгүй ч явж ич магадгүй. Чек. Эй. Эй! Яа. Йоо! Огшоод ах юм а тий. Наагуур чи Болдоо ах байна уу? Үгүй цаа чи ирж иж бас нуугдч моогдч юм моогдч юм гэж бодоод бас нуугдсан шиг байгаа юм бэл. За, одоо бүр гадаа аймар халуун байна. Тэгээд Болдоо ах одоо утсаа авахаа бүр байчлаа. За. Мессеж ирж байна. Хоёр дүү на босоо баарныхаа тэнд байж байгаарай гэнэ. Бар зооныхоо энд гэнэ. Аа, босоо бар зон энэ штэ. Ма одоо энэ тайзны хэсэг аа, яг энэ босоо бар зооны хэсэг болонгуут ерөнхийдөө бол ер нь бараг л адилхан хэмжээтэй. Энд эндээс бол энэ тайз нь бол аймар гоё харагдаж байна. Одоо тасалбар нь аймар цөөхөн байгаа юм байл л дээ. Тэгвэл та бүхэн маань одоо гяс энэ бичлэгийг үзсэн даруйдаа л ерөнхийдөө захиалаад аваарай Shopee дээр байгаа шүү. Болдоо ахаа! Йоо, за ахыг бол яагаа ч олдоггүй. Бид хоёр одоо тайзан дээр нь явж байна. За, энэ тайзан нь бол гоё юм байна. Энэ хоёр юм main stage тэй юм хоёр юм гол тайзтай юм байна. Төв тайзтай тий. Тийм. Яг энд л гараад ирэл гэсэн шүү дээ. Аль? Тэр нойлын тэнд байгаа. Өө, тэр биш дээ. Юм Болдоо ах! Болдоо ах! За, Болдоо ахыг 0 орж явахад нь одоо цочооё гэж бодлоо. За ой ой. Чамайг шээгэд бас ингэж байвал эвгүй өстэй. Гоо за тоглосон юм а. Хүн алгаа. Тэр намайг надаар тоглоом аа. За, энэ бол гоё л хэсэг байна тий. Тэгээ Болдоо ахыг бол олчмоор байна. Өнөөдөр бол заавал олж шүү. За. Олон л гээд байгаа байхгүй. Чи өөрөөсөө өөрөө эрэлхийж хайхгүй байгаа байхгүй юу? Би энэ юмаа бариа явж байгаа үстэй. Худлаа харж мараал тэнд байх шиг байна мэн гэх хүн итгэж үнэмшүүлээ мэдрэл муутай юм шиг. Болдоо ахыг бид хоёр заавалчгүй олно. Зүгээр олно. Олъё. Олъё. Олоод энэ бичлэгээ дуусгая. Тэгхүү. Чи тэрийг харж байна уу тэр? За. Тэр тайзны хойдлын тэр доод тал нэг юм зайнууд байгаад байгаа. За. Яг тэнд минь ах яг ингээд багийнхантайгаа яг ингэж мэгц яг нөө урилга мурилга өгөхгүй бол Болдоо ахаа. Санаанд оромгүй юм дотор одоо жишээл нэг бокс моксын дотор ороод суудсан байвал яах вэ? Үгүй, энэ портер дотор сууж байвал яах вэ? Бас сонь те. Болдоо ах. Биш ээ, биш ээ. Энэ боксын дотор орвол яах вэ? Арай чи юм жижиг бокс дотор. Арай орохгүй л дээ те. Ийм том бокс олох юм бол шууд онгойлгож үзнэ шүү заа. Үгүй ахаа, та хоёр дүү нь тантай уулзах гээд ирсэн байж та ахаа. Та яагаад хоёр дүүгээрээ тоглоод байгаа юм бэ ахаа? Bro. Юу яачих вэ? Болдоо ахыг юу яагаад хайгаад олдоггүй. За яа. Болд гэж бичсэн байна шүү дээ. Болдоо ах, сонсож байна уу? Та нартай нөгөө Балцэндээ гээд хоёр дүү тайзны агаар ирсэн байгаа шүү ахаа. Утсаа аваарай. Болдоо. Байхгүй. Хайрын хүч хүний яриа. За тэгээд бичлэгээ дуустал нь үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. За тэгээд Болдоо ах үнэндээ яг үнэндээ байхгүй. Тэгээ одоо энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүс та бүхэн одоо бас те пранктуулж үзмээр байна гэдэг одоо сэтгэгдлүүд их байдаг шүү дээ. Тэгэхээр та бүгдийг одоо нэгэн дор одоо ингээд пранктлаа гэх юм уу? Тийм. Төрийн соёрхолт Монгол улсын гавьяат жүжигчин Болд ахын маань Хайрын хүч гэдэг нэртэй тоглолт 8 сарын 15-нд Social Pay Park дээр болохоор болсон. Тэгээ та бүхэн маань босоо бар зоны тикетийг авахыг хүсэх юм бол 200 мянган төгрөгөөр та бүхэн маань гоё бүжиглээд тэнд айгүй гоё стрессээ гоё тайлаад те аль болох гоё тайзтайгаа гоё ойрхон эгнээнээс та бүхэн маань үзэх боломжтой. За тэгээд суудалтай бар зоны тикетүүд маань Social Pay дээр байгаа. Тэгээ та бүхэн маань 800 мянган төгрөгөөр худалдаа авах боломжтой. Хосоороо та бүхэн маань хос тасалбарыг авах юм бол сая 200 мянган төгрөгөөр худалдаа авах боломжтой. Гурван найзаараа бас гоё үзэхийг хүсэх юм бол сая 800 мянган төгрөгөөр хямдралтай үнээр худалдаа авах боломжтой байгаа. Бар зоны тикетийг аваад ямар гоё давуу талтай вэ гэхээр та бүхэн маань одоо энэ хуримын ордны энэ хажуу талын одоо ертөнцийн зүгээр Social Pay Park-ийн хойд талын энэ хаалгаар ороод та бүхэн маань бас оочир дараалалгүйгээр бас орж ирэх боломжтой байгаа. Бичлэг маань дуустал үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээ маш олон хүмүүс рүү шеэрлээрээ түгээгээрэй тэгээд 8 сарын 15-нд Social Pay Park дээр уулзцгаая, баярлалаа.